Ne gün ben. Çey varsa. Хийсэн хүнийг нь авах юм. Ямар нэг юм харв уу? Уцаа дэрч мэдэн сэрэмжтэй бай. Дараа мултарч чадахгүй бай. Дээр зэлний баар бай. Өшөө чан чамаа сонсож. Яах вэ бидний хинэн ч хардгүй үйлээ? Ой, өнөө гихч хардаа. Арахгүй бай. Эн үгчжээ. Тэрийг өөрөө толгойгоо тавь. Тэр тэнд байгаа юу? Тэнд арад. Бай. Нэг юм бидний нүү харвад бай. Estarla. Hmm?
Hit it!